Манай аяны одоо бас нэг гол зорилго нь 300 настай модонд одоо очиж зөмөрөө бас хүндэтгэл үзүүлэх байгаа. За одоо энэ мод руугаа алхаж яваа юм би. Миний ад бачлаа яваа гэсэн өдөр нь харагдаж байна. Тэгээ инээж байна. За тэр гам болт бол одоо хамгийн сэргэлэнгээр очичаад хүндэтгэл үзүүлсэн байна. Одоо тэр модон дээр нэг юм гуйгаад энэ юм юу гэж мэдэхгүй. Гам болт одоо 8-аас юм болоос аал гэж ууж байгаа болттай. Нэг юм болтнаа л. За энэ 300 настай мод гэдэг чинь энэ шүү дээ. За би одоо ингээд ингэчлээ. За одоо ингээд тунгаруулаад. Энэ модны ёроо дарих хуудлууд ерөөсөө тэгэл ашаан гэсэн үг. Тий. Уусан болгон одоо хүнийг удаан наслуулдаг, мөнгөчүүлдэг, ашаан болдог гэж манай ангийн нөхөр тайлбарлаж байна. Нэр нь Бачлоо. За одоо би бол бүгдийг ингээд хэлчихье. За 2011 оны 1 сарын 1-ний өглөө энд гарч ирж Исэн байна гэж. Манай ангийн нэг хэсэг нөхдүүд энэ 2011 оны 1 сарын 1-нд гарч ирж ашаан хүртсэн байна гэж ойлгож болох уу зөмөрөө? Дэдгэсэн шээ. Манай ангийнхэд ашаан хүртсэн байна гэж хэлсэн шүү. Манай ангийн хэсэг нөхдүүд гарч ирсэн байна гэсэн шүү.